худлан хамгаалахын сэргэлт, үрдэмжтэй төсөв, тогтвортой өсөлт. Монгол Улсын Засгийн Сараас 20 жил хүлээгдсэн бодлого хамгаалах салбар зэвсэг түвшний аль багшны онцгой нөхцөл байдлын нэмэгдлийг 25% болгож нэмэгдүүлэхээр шийдвэрлэлээ. Мөн эрх онд төрийн аль багшийн цалинг 6% нэмэгдүүлэхээр засгийн сараас төлөвлөд байгаа бөгөөд энэ хүү нэмэгдэл зэвсэг түвшний аль багшид бүрэн хамрагдана. 2025 онд бодлого хамгаалах салбарын урсгал зардлыг 30%, хөрөнгө оруулалтыг 4 дахин нэмэгдүүлнэ. Бодлого хамгаалахын сэргэлт.